Байна уу? Сайн байна уу? Саран гэрэлтэй ярив. Саран гэрэл байна. За, юунд түрүүнд энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Тэгээд яг одоо би тантай радиогоос холбогдож байна. Онлайн радиогоос. За, баярлалаа. Өөр чин зориулагдсан өнөөдөр бас гэнтийн бэлэг утастай мэндчилгээ чин сэтгэлийн өгсөн амтаар ирсэн байна. Та хэсэг ормын зав гаргаад утсаа барьж агаад мэндчилгээг сонсгоо. За, сонсъё, баярлалаа. За, энэ мэндчилгээг харин хинээс зориулсан бол гэж бодож байна та? Чамаанд авсан байна. Аа. За, нөхөрлөл гэдэг бол хамгийн сайхан үн цэнтэй, юугаар ч сольшгүй те. Бүхий л нууцаа, бүхий л амьдралынхаа жаргал зовлонг мэдлцдэг ийм сайхан үн цэнтэй нэгэн нөхөрлөл байдаг. Тэгэхээр энэ нөхөрлөлийн эзэн бол мөнгөн туул гэд хамгийн дотны найзаас нь найздаа маш их хайртай шүү. Туулсан амьдралдаа цагаан мөртэй, туйрсан түүхэндээ гэгэн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, хотол түүхэндээ дандаа буйны цагаан үлдээ явдаг. Миний найзын ажил үйлс нь өндөр, өөдрөг, үргэлж одоо үзэсгэлэнгоогоор өөрийгөө чимж, үргэлжийн мөнхөд залуу цөглөг яв. Амьдралыг инээдээр зурж, аз жаргалын эзэн болоорой гэж энэ мэндчилгээг сэтгэлийн өгсөн амтаар найзаас нь илгээж байна. Баярлалаа. За, тэгээд энэ цаг мөчид магадгүй биднийг хүлээн аван сонсож байгаа найздаа хандаад юу гэж хэлмээр байна. Магадгүй жаахан гэнтийн баг бах. Нэг бол танд зориулагдсан нэг сайхан аядууг сонсоод түүний араас эргээд уулзахдаа сэтгэлээр уулзъя тийх үү? За, баярлалаа. Миний онгон багийн найз байна. Найзынхаа энэ мэндчилгээг ерөөсөө ингэж ирнэ гэж бодоагүй. Тэгээд өнөөдөр шиг баяртай байна. Гэнтийн байлаа. Үнэхээр их хайртай шүү тооллоо. Миний ганц амьдралын минь найз баярлалаа гэж хэлээ. Аа. Галзуу ганц ганган найз минь юм ган тийм ээ? Тий. За, тэгээд Уран зээгийн дуунаас сайн байна уу найз минь гэдэг гоё дуугаар мэндчилгээ илгээсэн байна. Хоёлаа нэг дуу сонсоод эргээд уулзъя тэх үү? За, тий та. За. Урд шөнийн зүдээр хэцүүлэн намайга чи таньха боллоо гэт Онсон нулимс минь юу болох юм бэ Уулзаагүй даач чамтай удлага Ахам тороогүй одсон онжидүү Их болгоомж чадаагүй цагийн зүү Нэгэл асуулгүйгээр намайг уучлаарай найз минь чи минь сайн байна уу Намран унах намрын навшин хаа Чамайг дурсаад чамайг үгүйлэн Чиний дандаа найз чинь би Урагшлах амьдралд нь гэрэлгийг учрах бэрхшээлдэн зоригдим санаа нариун сансан бүхэн бүтэж биелэж байх болтугай хэмээн хамгаас дотны найз саран гэрэлдээ зориулж чин сэтгэлийн үгстэй хамтдаад чи бол миний хамгийн дотны сайхан найз минь юм шүү. Үргэлж одоо бүхий л цаг үед зовлон жаргал хамтдаа байддаг. Бид хоёрын дурсамж төөхөд зөндөө билээ гэж хайртай найз мөнгөн тулаас нэлгээснийг бид бүхэн хамтдаа ийхүү хүлээн аван сонсож байна гэд мэндчилгээг үргэлжлүүлж сонсоорой. Газрын хол бүртэх чиний сураа Бодлын өдрөт хүндрэх чиний зураа Айлан хайлан би ороо яах юм бэ Хурдан чамдаа хүрэх очиндоо Намрын унах намрын навсын хаа Чамайг дурсаад чамайг үгэлэн Чиний таньдаг найз чинь би хэвээр байгаа Инхэн дугаар хоног минь танаарай Намрын унах намрын навсын ханд Чамайг дурсаад чамайг үгэлэн Чиний таньдаг найз чинь би хэвээр байгаа Инхэн дугаар хоног минь танаарай Аяа миний сайхан найз Адам миний хөрхөн найзаа. Үйлс бүтээл нь монс цэцгийн дэлбэ шиг дэлгэрч үр удам нь зандан модны мөчр шиг эрүүл чирэг өсөж дорниж юу сансан 9 цагаа хүсэл нь сэтгэгтлэн бүтэж буян заяа нь үргэлж тэгшгэн байх болтугай найз минь хайртай шүү гэж найз саран гэрэлдээ энэхүү мэндчилгээг зориулан өргөлөө мөнгөн тулын зүгээс байна уу. Байна байна. За, найзаа маш их баярлалаа. За, хамгаан багийн найз, хар багийн найз. За, хүүхэд байхадаа л өдөө хүртэл одоо 50 жилийг одоо өнгөрчл бид хоёр чинь насаараа найзлаа. Найзаа маш их хайртай шүү. Үнэхээр их чамайг боддог шүү, чамдаа хайртай шүү гэдэг энэ мэдлэгийг үнэхээр баяртайгаар хүлээж авсандаа баяртай байна. Үнэхээр найзлаа. За Хайртай шүү. найзтайгаа холбогдорой мэндчилгээг нь хүлээж авлаа гэд тийм ээ. За, баярлалаа. Та хоёрын нөхөрлөл үргэлж бат бөх үрд мөнх хамтдаа сайхан аз жаргалтай байх болтугай гэж хүсээрэй. За, баярлалаа. Баярлалаа, баяртай. Баярлалаа. Баярлалаа.